хувьд 52% эрэгтэйчүүд эзэлж байна. Харин ажилгүй эрэгтэйн 57% нь эрэгтэйчүүд байна. Үүнээс гадна эрэгтэйчүүдийн дийлэнх нь хүнд нөхцөлд ажилтг нь хөдөлмөрийн харилцаа болон хөдөлмөрийн харилцааны зөрчил эрэгтэйчүүдийн эзлэх хувь өндөр байгааг илтгэж байгаа юм аа. Эдийн засгийн итгэдэг хүн ам улсын хэмжээнд 1.2 саягаар 719 мянган итгэхгүй хүн ам мөн байна. Итгэхгүй хүн амын 40% буюу 292 мянган нь эрэгтэйчүүд юм а. Тэдгээрийн ажил эрхлэхгүй байгаа шалтгаан нь хувь хүний хөдөлмөр эрхлэх сонирхолгүйгээс гадна эзэмсэн мэрэгчлэн хөдөлмөрийн зах зээлд эрэлтгүй байгаатай холбоотой. Энд Монголын үйлдвэрт нийлэлийн холбоо төр уул уурхай барилга зэрэг хөдөлмөр эрхлэлт шингээдэг салбарт боловсролын тогтолцооны асуудлыг анхаарч чиглүүлэх хэрэгтэй гэж үзэж байна. Гэтэл мэрэгчлээ шалтгааллах өвчллийн 90% хөдөлмөрийн зах зээлийн эрэлтийн салбарууд эзэлж тэдний хөдөлмөрлөх эрхийг зөрчдөг юм а. 10 жил одоо төгсөөд одоо ерөнхий боловсролын сургууль төгсөөд ихтэй сургууль техникийн одоо техникийн мэрэгчлийн сургуульд орж байгаа хүмүүсийн одоо сургалтын тогтолцоо зөв одоо мэржил эзэмшигтэн нэгдүгээр анхаарах энэ ажлаас л одоо хамгийн түрүүнд энэ үйл ажиллагаа эхлүүлэх хэрэгтэй. Дараа нь одоо тэр суралцж байгаа сургууль соёлынхын газар дээр бас эрэгтэйчүүдэд хандсан илүү одоо мэрэгжлийн болон хөдөлмөрт хандах хандлагын бас хүйсийн байдлыг харгалзаж ээж арай өөр онцлогтойгоор бас мэдээлөх энэ ажлуудаас л ер нь эхлэх хэрэгтэй. Өнөөдөр гадаад руу ажиллах урсгалын 90% нь эрэгтэйчүүд байна. Америк нэгдсэн улсад гэхэд 25 мянган хүн хөдөлмөр эрхэлж байгаа юм а. Эх орондоо энэ хүн ажиллах хүчийг эргүүлэн татгаад тэдний хүүхдийн боловсрол, цалин, жижигдэн дүүлдэрлэл эрхлэх эргэцэн орчин бүрдсэнөө гэдэг гурван асуудлыг тэд эх орноосоо асуудаг байна. Тэгвэл энэ асуудлыг шийдэх боломж манад бий гэж үйлдвэрчний нийлэлийн холбоо хэллээ. Ажхуй эрхлэх энэ нөхцөл болцоог нь эрхцэн үрэнд нь бий болгочих хэвээр боловсролын тогтолцоогоо дэлхийн боловсролын тогтолцоотой ойртуулад хөгжүүлэх хэвээр. Гуравдугаарт Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмж буюу цалингаа нэмэгдүүлэх энэ арга хэмжээг нийгмийн түншлэлийн хүрээнд аваад хэрэгжүүлэхэд энэ гурван одоо нөхцөл нь одоо Монголд бий болчихно. Ингээд энэ гурван нөхцөл бий болсон тохиолдолд гадаад байгаа одоо нийтдээ 200-аас 250 гаруй мянган хүн маань одоо Монголд ирээд илүү өчтөвтэй энэ улс орныхоо эдийн засгт хувь нэмрээ оруулах болцоотой гэж үзэж байна. Өнөөдөр ажил хийж байгаа эрэгтэйчүүдийн тоо 546 мянган. За эдгээрийн мэржлийн ангилаар харуул хөдөө аж ахуй агнуурын ажилтан хамгийн олон буюу 160 мянга, үйлдвэрлэл барилга гар урлалын ажилтан 69 мянга, суурин төхөөрөмж машин механизм өгсөгч мэрэгжилтэй 92 мянга орчим эрэгтэйчүүд байгаа маа. За харин ажлагчдын сарын дундаж цалингаар харуул уулуурхаан салбарын ажлагчдад хамгийн өндөр цалинтай буюу 1.7 сая төгрөгийн цалинтай ажиллаж байна. Цалин өөр агаарч үлдсэн салбар. Сая 296 мянгатай амын олон улсын байгууллага ажилчдын хүнд цалин бол энэ бол өндөр сая 268 гэсэн байна. Нэгэн баг үйлчилгээтэй салбарыг бол авч үзсэн бол хүн өсгөлөө ажилладаг өрхийн үйл ажиллагааны салбар нэгэн баг 314 гэсэн байна. 2013 оны байдлаар эрэгтэйчүүдийн дундад цалин 748 мянган төгрөг байна. За энэ нь 2012-оноос 40% өссөн үзүүлэлт бол эмэгтэйчүүдийн цалингаас 15% өндөр хэмжээ. За харин эрэгтэйчүүдийн хөгжлийн оролцоо эмнэлгийн байгууллагад ажиллагчдын 18%, за харин жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчийн 15%, төрийн албанд ажиллагчдын 41% нь эрэгтэйчүүд байна.